Улсдор эдийн засаг нийгэм соёлын бүхэл салбарт эмэгтэйчүүд тодорхой түвшний байр суурийг эзэлдэг. Тэгвэл энэ удаа бид хүчрэг эмэгтэй нэвтрүүлэхдээ Монголын эмэгтэйчүүдийн төлөө үйл хэрэгээ зориулж хөдөлмөрлөж яваа нэг эмэгтэй бүрэн оролцуулж байгаамаа. Түүнийг Найдан Дорчийн Чин Чулуун гэдэг. Ирэн дөрвөн оноос эхэлж эмэгтэйчүүдийн хөдөлгөө ялангуяа эмэгтэйчүүдийн байгууллагад одоо орж ажилласан хүн юм байгаа. Тэгээд тэнд яах байх явцтай хот хөдөөгийн маш их олон эмэгтэйчүүд, идэвхтэй эмэгтэйчүүдтэй уулзаж, учирч, ярилцаж, хамтарч, суралцаж ингэж явсан. Тэгээд энэ явцад бол тэр маш их хүсэл мөрөөдөлтэй. Хүсэл мөрөөдөл нь юу байх вэ? Зэрэг ерөөсөө л нийгмийг өөрчлөх, нийгмийг илүү сайхан болгох, илүү гоё болгох, илүү хүмүүнлэг болгох. Эний төлөө өөрсдийнхөө амьдралынхаа хажуугаар, өөрсдийнхөө ажлын хажуугаар маш их юм нийгэмдээ хийх хүсэл мэдсэлтэй байдаг. Даач харамсалтай тэдэнд мөнгө байхгүй. Мөнгөө яаж олох вэ гэдэг арга ухаан байхгүй. Тэгээ тэрэнд нь туслах юмсан гэж бодоод явдаг байсан. Тэгээ тийм боломж сайхан боломж надад бас тохиосон юм л та. Тэгээд их ацтай боломж. Тэгээд олон улсын эмэгтэйчүүдийн сангуудтай бид нар танилцах бас нэг сайхан боломж тохиолдсон. Тэгээ тэр эмэгтэйчүүдийн сангуудтай танилцах явцдаа ерөөсөө энэ санг байгуулах талаа тэд нар ч бас зөвлөмж бид нарт өгч ирсэн. Тэгээд ерөөсөө эхлэхийг хэл шийдсэн юм байна. Энэ асуудлыг ойлгох, ялангуяа ажил олгогчдод одоо ажил олгогчдоос гадна одоо хамтран ажиллаж байгаа эрэгтэй хүмүүст тийм ер нь одоо хөдөлмөрийн талбар дээр ажиллаж байгаа бүхэл хүмүүст энэ асуудлыг ойлгуулах, таниулах ийм одоо ажлын талбар дээр ийм асуудал зүг бас асуудал хүсээгүй хэн нэг нь хүсээгүй байхад ийм зүг бүсийн дарамт үзүүлэхээр сэргэлсэн ийм л үүдийг бид нар ярьж хэлж явна да. Тэгээд ийм байгууллагуудыг бас дэмжиж явна. Нийгмийн шударга ёсны төлөө эмэгтэйчүүдийг хүчрэхжүүлнэ гэсэн эрхэм муратай Монголын эмэгтэйчүүдийн санг тэрээр 2000 онд үүсгэн байгуулагдсаж байжээ. Монголын эмэгтэйчүүдийн санаа нь эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах, хинээс ч хараат бус эрх чөлөөтэй амьдрах, бусадтай адил эрхтгэж байдлын төлөө үйл ажиллагаагаа явуулдаг эмэгтэйчүүдийн бүлэг төрийн бус байгууллагуудыг дэмжих зорилгоор 15 дахь жилдээ үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Харин эмэгтэйчүүдийн байгууллагуудад өгч байгаа манай санхүүжилт тэдний бүрэн хэрэгцээг хангахад бол учир тутагтай л да. Ямар ч байсан одоо тэр эхлэлийн гараагийн одоо дэмжих явуулж байгаа маш үр дүнтэй, маш одоо хэрэгтэй, ээлтэй ийм төслүүдийг нь дэмжих нь бол хамгийн чухал байгаа юм. Тэгээ энэ төслүүдийг үрдчээсэн, авчээсэн ийм байгууллагууд дөнгөж одоо эхэлжсэн байгууллагууд маань өдөрт одоо бүр нэр хүндтэй байгууллага болоод олон одоо харилцагч нартай болсон, үйл ажиллагаа нийгэм танигдсан ийм өргөн цар хүрээтэй болж байгаа нь бол энэ эмэгтэйчүүдийн сан бас тодорхой хэмжээгээр хувь нэмэр оруулсан гэж үзэж байна. Тус байгууллагын сан учраас үйл ажиллагааны зорилт нь дотоод гадаадын их үүсвэрээс мөнгөн сан бүрдүүлэх, Монголын эмэгтэйчүүдийн төрийн бус байгууллага бүлгүүдэд тэтгэлэг олгох, бусдыг хайрлах, тэтгэн туслах филантропи үзэл хандлагыг түгээн дэлгэрүүлж олон нийтийг төлөвшүүлэхэд оршдог байна. Магадгүй зүгээр өнөөдөр одоо анх удаагаа бидний үйл ажиллагаанд хамрагдаад ямар ч ойлголт мэдлэг байхгүй эмэгтэй ирлээ гэхэд 3 жилийн дараа өөрөө удирдахч болцсон олон хүмүүсийг манлайлцсан олон ажлуудыг хийсэн юм баяртай мэдээтэй эмэгтэйчүүд зөндөл байдаг. Тэгэхээр зэрэг бид нар бол хүнийг өөрчлөхөд ялангуяа хүн өөрөө өөрийгөө таньж мэдээд тэгээд өөрөө би өөрийнхөө потенциалаар өөрийнхөө одоо хүсэл мөрөөдлөөр бас нийгэмд өөрчлөлт хийж болох юм аа л гэсэн ийм бодол байгаа. Төвний хувьд хамт олонны үйл хэрэг гэдэг нь аливаа үйл ажиллагаа хөгжил дэвшилт үргэлж толгуур цэг нь болдог гэдгийг онцолж байна.
Тиймээс өнөөдөр Монголын эмэгтэйчүүдийн сан хэмээх энэ эрхэм байгууллагыг 15 жил амжилттай явахад түүний нөхөрсөг, чадварлаг, мэргэссэн хамт олны хүч хөдөлмөр зүтгэл маш их дэм болсон гэдгийг тэрээр ярилцлагандаа онцолж хэлсэн. Эмэгтэйчүүдийн сан өөрөө тодорхой хэмжээр чадвартай байж аж хөрөнгө сайн босгоно. Сайн босгосон хөрөнгөө зөв зүйлд зарцуулах, зөв баг хамт олон, зөв бүлэгт, зөв эмэгтэйчүүдийн байгууллагт өгөх гэдэг бол бас ингээл бүгдээрээ ингээл нэг школ явагдаад байгаа юм нэг юм. Тэгэхээр манай хамт олон бол үнэхээр мэрэгцэн хамт олон болж чадсан байна. Одоогийн өнцгөөс харахад манай стаф бол 8 хүн байна. 8 хүн маань одоо гадаадаас хөрөнгө босгогч, дотоодоос хөрөнгө босгогч, тэгээд энэ одоо тэтгэлэг олгодог энэ одоо ажилтан одоо багуудаа судалдаг, тэ бүлгүүдээ судалдаг, хэнийх нь чадвартай байна, хэн нь одоо чадвах нь юугаар асуул байна, хэн төсөл амжилттай хэрэгжүүлж чадах уу, тэ энэ бүхнийгээ судлаад санхүүжилтээ олгодог ийм хүн байна. Тэгээд манайс дотоод асуудал стаб хариуцсан хүн байна. Тэгээд бид нэр бас маркетингээ сайжруулах. Энэ л ерөөсөө л бас нэг бизнесийн нэг талбар л та, тэ. Энэ дэлхийн практикаас бид нар сурч байна. Дэлхийн олон жил, олон зуун жил бас энэ хэрэгжсэн практик. Хөрөнгө босгох, хоригдлуулсан хөрөнгөө бусдад одоо хуваарлах гэдэг энэ систем бол Америк, Англи гээд оронд 200 гаруй жилийн түүх вэ штэ. Тэгэд энэ түүхэн одоо арга барилаас бид нар суралцаад дөнгөжлөө 15 жил тий. Анхны сан одоо иргэний нийгмийн сан гэж ярьж байгаа. Хой хүн санаачлаа бий болгосон ийм сан хөгжөөд явж гэнэ гэдэг бол ерөөсөө практикаар бол Монголд бол 15 жил л гэсэн үг. Дээр нь Америкийн эмэгтэйчүүдийн сан гэдэг Америкийн бүхэл хотуудад байдаг эмэгтэйчүүдийн сан гэж байдаг. Тэр сүлжээ Азийн эмэгтэйчүүдийн сан гэж байгаа. Тэр сүлжээ бүгдээрээ манай байгууллага гишүүнээр хэлсэн. Тэгээ гишүүн хэлсэн. Тэгээ тэднэрийн одоо гайхамшигтай туршлагуудаас бид нар бол ямагт сурч байгаа. Тэгээ боловсөн хүчнээ бид нар явуулж сургаж гээ. Өөрсдөө хурал зөвлөгөө янз бүрийн асуудлуудад орж гээ. Өөрсдийнхөө байгаа чадчих байгаа болж байгаа болохгүй байгаа юм аа хуваалцж гээ. Тэгээд олон одоо зөвлөгч багш нарыг бид нар бас энэ чинь өөрж ирүүлж гээ. Ингээ энэ суралцах явцтай бол бид нар улам л одоо ингээ чадварчж мэрэгч гээ. Ингээд явж гээ, чанарчж явж гээ. Чи энэ нийгмийн төлөө сэтгэл санаач нь зовж байгаа бол өөрийнхөө чадах хэмжээнээс эхэл гэдэг үгийг хэлэх дуртай. Хэрвээ чи өөрөө хийж чадахгүй бол хийж байгаа хүнийг дэмж, тэгээ бас оролц. Тэгээд өөрөө бас суралц. Амжилтыг хүлээгээд ирдгүй амжилтанд явж хүрдэг юмтай. Тиймээс ч хүн бүр амжилт хэмээх сайхан зүйлд өөрөө тэмүүлж, өөрөө хөдөлмөрлөж байж хүрдэг. Түүний хувьд амжилтыг харалтсан адилгүй байдаг. Харин аливаа тууштай байсан амжилтанд хүрэх эхлэл хэмээн тайлбарлаж байлаа. Амжилт гэдэг бол тодорхой бас хэмжүүртэй л байх л та. Хүн хүн тэр хэмжүүрээ янз янзаар л тооцож бодож үзэх байх. Би одоо энэ сургуульд сураа 5 жилийн дараа төгсчих юм бол энэ би сургуулаа төгсч чадсан амжилт гэж ярина шүү дээ, тий. Амжилтыг амжилтаа баттгах, амжилтаа хамгаалж үлдэх, амжилтаа алдахгүй байх гэдэг бол хамгийн хэцүү. Мэдээж ч гэсэн одоо би бол одоо үнэхээр одоо олон хүн одоо намайг бас хүндэлдэг, бас таньдаг, миний ярьж байгаа үгийг сонсдог, бас тэгээд харилцан суралцах гэж эрмэлздэг. Ийм л олон сайхан одоо хүмүүсүүдийн хүндлэл хүлээсэн юм юмхтэй болсон. Энэ бол зүгээр манай хамт олны бидний одоо хүчин чармайлтын үр дүнд би өвнийг ойлгодог, таньдаг, мэдэрдэг ийм хэмжээнд л агсан байж штэ. Би өөрөө болохоор зэрэг бас ингээл энэ явцтай бас суралцаал. Тэгээ судалгаа шинжилгээ хийдэг, хяналт үнэлгээ мониторинг хийдэг, байгууллагыг чадварчлах, яаж удирдах уу, яаж зохион байгуулах уу, яаж хөрөнгө нөөцөө хоригдлуулж бий болох уу, яаж одоо энэ талбар дээр иргэний нийгмийн талбар гэдэг бол өөрөө одоо арчилсан нийгэмдээ хамгийн чухал талбар юм байгаа штэ. Энэ бол нэг төрлийн одоо community гэж яадаг. Хамтаараа, багаараа, бүлгээрээ хөгжих их чухал юм байгаа юм. Хүмүүс төрийг хараад ахгүй өөрөө өөрийгөө зохион байгуулалтанд ороод өөрсдөө хөгжөөл явчих ийм л хэлбэр. Найдан дөржийн чин чулуун хэмээх энэ эрхэм хатагтай хувьд Монгол улсын их сургуулийг эрх зүйч хуульд цалтаагаар төгснөө зэрэгцээ хууль зүйн ухааны магистрийн зэргийг эзэмсэн нэгэн
Өнөөдөр түүний энэ өөртөө оруулсан оюуны хөрөнгө оруулалт нь түүнд олон зүйлийг өгч чадсан гэдгийг тэрээр амбардам ярьж байсан ма. Босол хэрэгтэй, хүн чанар хэрэгтэй. Аль аль нь л одоо хосолж ижил гайхамшигт хүрээ штэ. Хэдийн өндөр босолтой байсан ч гэсэн хүн чанаргүй бол нийгмийг өөрчлөхөд хэцүү. Хүн чанар давхар байж ээж тэд боловсролоо дамжуулж ажил хийнэ. А зүгээр яг энэ академик төвшөнд боловсролын төвшөнд одоо ширээний ард суугаад дандаа 20 жил сураад байна, 30 жил сураад байна. Уу яха боломжтой бол сайхан байна тий. Тэрнийхээ үр дүн гүйцэх хэрэгтэй. Хүн хүч чадалтай байснараа хүчтэй байхгүй, харин бусдын талархлыг хүлээж бархлан болсноро хүчрэхэг байж чаддаг. Түүний хувьд Монголын эмэгтэйчүүдийн төлөө дуу хоолойгоо нийгэмдээ хүргэж үйл ажиллагаагаараа бусдаар хүрээлүүлсэн нэг. Тэрээр Дэлхийн эмэгтэйчүүдийн сангийн зөвлөх, Азийн эмэгтэйчүүдийн сангийн сүлжээний удирдлах зөвлөлийнд гишүүн, Монголын эмэгтэйчүүдийн сангийн захирал, хуульч эмэгтэйчүүдийн холбооны гүйцэтгэх захирал гээд олон сонгуульт ажилд ажиллаж байсан туршлагатай. Өөрөө өөрийнхөө эзэн байх хүчрэх байна гэдэг бол өөрөө өөрийнхөө өөрийнхөө хүссэн мөрөөдснөөр өөрөө шийдвэрээ гаргаад өөрөө тэрнийхээ төлөө одоо нэг ёсондоо одоо powerful тэгээ дээрэс нь одоо owner гэж ярьж байгаа шүү дээ тийм ийм эзэн байх гэдгийг л хэлж байгаа хүчрэх юм ихтэй. Бирс шударга байх гэдгийг л хамгийн гол чухал зарчмаа гэж үздэг тийм. Ерөөсөө нэгийн дээр нэгийн дор тавих тийм үү? Эсвэл одоо энэ хүүхэд юм, энэ хөгшин юм гэж ялгууртай хандах. Энэ үзлийн эсрэгэл би одоо зарчимтайгаар явж ирсэн. Тэгээ намайг ямар их зоригтой эмэгтэй вэ гэдэгдэг байсан. Яагаад чи юм сан байгуулаад тэгэд энэ сангаа бас тэгээд бүх л аймагтаа хүртээгээд бүх аймгийн эмэгтэйчүүдэд хүрсэн байгаа юм бэ? Гэт гайхад асууж ирсэн. Монгол эмэгтэй дэлхийн одоо эмэгтэйчүүдийн хөдөлгөөнөөс хоцрох ёсгүй. Бид яг тэдний дунд л явах ёстой. Тэгээ яагаад бид нар одоо та нараас дор байна гэж хариулж ирсэн. Эмэгтэй хүн аливаад шударга байх ёстой гэдгийг тэрээр хэлж байсан. Энэ зан нь түүнийг амжилтанд хүрэхэд ихэд нөлөөсөн гэдэг. Түүний энэ шударга зоригтой, үнэнч, дайчин зан чанар хийсэн бүтээсэн амжилтыг нь үнэлж 2005 онд Нобелийн их тавны шагналд нэр дэвсэн дэлхийн 1000 эмэгтэй нэгээр тодруулж байжээ. Тэгээ 2005 онд дэлхийн эмэгтэйчүүдийн одоо эрхийн төлөө явдаг ийм хүмүүсүүдийн дунд том хөдөлгөөн өрнөсөн. Тэгээ тэр хөдөлгөөнд одоо Монголоос 30 гаруй эмэгтэйчүүд одоо нэр дэвшсэн. Тэгээ тэрний одоо 9 нь бол Монголын төлөөлөл болж одоо Нобелийн их тавны нэг шагналыг одоо 1000 эмэгтэй хүртэх ийм аянд оролцсон юм аа. Тэгээд энэ дагуу нэг ном гарч ирсэн. За энэ дагуу одоо бидний хийсэн ажил ялангуяа сайн дураараа бусдын сайн сайхны төлөө те нийгмийг өөрчлөхийн төлөө хувь нэмэр оруулж байгаа эмэгтэйчүүд голдуу одоо энэ дээр орсон байдгийг. Тэгэхээр зэрэг тэрний нэг болсондаа би их баяртай байдгаа. За нийгмийн хөгжлийг бид нар ерөөсөө нэг барилга барих, одоо байшин барих, цан толгой тавих энэ л бол хөгжил гэж харуулах өрөөсгөл юм л да. Тэгэхээр хувь хүний хөгжил хамгийн чухал юм байна. Хувь хүн одоо энэ нийгэмд яаж бие авч явах ёстой юм бэ? Хувь хүн одоо нийгмийн амьтан болохынхаа хувьд ямар үр өрөлттэй одоо энд байх юм бэ? Тэгээ манай Монголд бол хөгжлийн асуудал, хүний хөгжлийн асуудал хоцорч байна. Би тэгжэд ойлгож байгаа. Хүн хэрвээ одоо их сайхан хүмүүнлэг, бие биендээ хүлээцтэй ханддаг, бие биенээ хүндэлдэг те гарсан шийдвэр тогтоол бүх юм нь одоо хүнд суурилсан. Хүнийг ойлгож мэдэрсэн ийм л байх л юм бол манайх улам гоё болно те. Улам гоё харагдана. Эрхэм зорилгоосоо хизээч ухралгүй, үргэлж урагш тэмүүлж өөрийнх нь төлөө бас өрөөл бусдын төлөө, өнөөдрийн нийгмийн төлөө зүрх сэтгэлээ зориулж яваа эрхэмсэг бүсгүй танд их амжилтыг хүсье. Тий, хүн бүхэнд одоо сайхан хүсэл мөрөөдөл бий. Хүн бүхэн аз жаргал руу тэмүүлдэг. Гэр бүлийн амьдралаа босгохдоо чалгаагүй, ажлын байрлалдаа тодорхой байр суурьтай байх, өсөж дэвжихдээ чалгаагүй бүх хүн сайн сайхныг тэмүүл, сайн сайхныг мөрөөдөж байдаг. Хэрвээ магадгүй ямар нэгэн шалтгаараа энэ маань жоохон бүтэмжгүй боллоо гэхэд сэтгэлээр унах хэрэггүй,
заавал одоо өөрийгөө дэмжих тийм бүлгийг дэмжих хүнийг бас өөрөө өөрийгөө өөдрөг байх тэрийг л одоо олж хараасай л гэж бодож байна. Тэгж л одоо залуучууд та хүүхдүүдтэй ирээдүйдээ захмаар байна да.